1992 онд бид эндрэнгүй төр байгуулна гэж зорилго тавьсан. Өнөөдөр Монголын төр харгас төр болсон. Бид хүмүүнлэг нийгэм байгуулна гэсэн. Одоо хүүтэн нийгэм болсон. Доктортой засаглалыг бий болгоно гэсэн. Одоо докторгүй засаглал бий болсон. Олон түмнээ боддог төртэй болно гэсэн. Одоо зөвхөн олигархуудад үйлчлдэг төр засаглалын хэлбэр бий болсон. Олонхоо баян болгоно гэсэн. Одоо цөөнхөн баян болоод олонх нь ядуугийн төл болсон. Тийм учраас нийгэм цөөр өөрчлөлт, гүн гүнзгий өөрчлөлт хэрэгтэй байгаа гэдэг нь би хэлмээр байна. Ард нийтийн санал асуулгаар үндсэн хуулийг өөрчлөхний хувилбар байгаа. Улсын их хурал 4.3.1 өөрчлөх хувилбар бий. Миний хувьд ард нийтийн санал асуулгаар өөрчлөх цаг нуул босон гэж үзэж байгаа. Энэ нь илүү шударга талдаа. Иргэдээс асууж аваад өөрчлөлт нэгдүүд илүү эрүүл болно гэж ойлгож